Ok, turnul video va fi ego ta fort gen dune sus mit kunig sag sagos chim chimo sag barang ongsen baga hovtsa ongsen baga ada ego ta shin ultsen shini barits 3 цаг болж байна. Аа, тийм би одоо тэгээд энэ видео аа үргэлжлүүлгийн би яг одоо нэг цаг аа мэл цааны цаг 30 минутын дараа ч юм уу мэдгүй нэг тэр орчим хугацааны дараа аа рекорд хийж байна. Окей. За тэгэхээр окей. Зяг. Упс, чи хоёр шиг үсэн баг та. How's it work? Oh, come on, what's happening here? Okay. Зяг. Зяа то хамгийн сүүлд би энд юу хийж байгаа цуслаа speeding аа ер нь бол энэ бол дээр үеийн тоглоом энэ юм аа дээр үеийн 30 FPS дээр ч юм уу аа тоглодог гэсэн тоглоом. Гэхдээ энэг бол FPS-ийн буулгаад би аа FPS-ийн буулгаад хийчих болно гэсэн. Тэгэхээр яг тэр мэн ихтэй яг тийм ч сайн шийдэл бол биш. Аа яагаад тэгэхээр шинэ отын мен бол 60 FPS одоо 60 FPS байхад а энэ баал ч юм уу ямар нэгэн зүйл маань 60 FPS дээр зориулаад анимашнтэй байсан байж болно. А би тэмүүд энэ зөвхөн энэний муу спидийг удаашруулах гэж би гейм бүхэлд нь дөрөв дэх удаашаарч юм бол энэний геймс энд байгаа бус юм анимашны тэр зүйлс төрөл удаашаарч энэ тохиолдолд байхгүй гэсэн ч гэсэн тэгж хийх юм бол а тийм ч сайн шийдэл бол биш. Тийм учраас би тэгж хийхийг бол хүссэнгүй. А харин би энд snake update гэдэг дээр би яран энэ function дээр а update function дотор би яран түүнийг бол шидэж чуулна гэх юм бол бусад өөр бусад юмнуудын animation эд тэр юмнууд нь бол бусны хэвээр ажилдгаараа бол ажиллана. Харин би энэ snake update гэдэг function дээр би ерөнхийдөө би дөрөв дахин удаашруулчих юм уу гэж бодож байна. Тэгээд эсвэл 3 ч юм уу ямар ч байсан хамгийн хурд нь бол энэ фрейм болгонд 1.4-ийнүүд явна гэсэн үг. Энэ бол хамгийн хурд нь тэнгууд 2 дахь удаашруулсан бол 2 фрейм дээр нэг удаа нэг мув явна гэсэн үг. Гэхдээ би энэ snake-ийн хагас фреймээр бол явуулмаар байна. Энэ одоо snake-ийн өөрөө 20 пиксель ч гэсэн 20 пиксель 20 пикселийг би бас ингэдэг а 1 пиксель 2 пиксель 3 пиксель 4 пиксель 5 пиксель 6 пиксель 20 пиксель хүртэл ингээд пикселээр нь бас анимашн хийгээд бас удаашруулж болно. Гэхдээ би тхийг хүсэхгүй нэ. Яагаад тэгэхээр оригинал тоглоом байна өөрөө 4:4-ингээр явдаг учраас snake гэдэг оригинал тоглоом нь өөрөө тийм учраас би түүнтэй ижилхэн байлгуудынээс бол snake байна одоо 20-20-нүүдээр үсэрж явж байгаа. А тэгэд ерөнхийдөө би энд бол хэд хэдэн оптимайз хийж болохоор олон зүйлсүүд бол ерөнхийдөө сая түүний өмнөх видеого би видео стоп хийгээд дууссаны дараа би сая зүгээр YouTube үзээд ч юм уу камераа сууж байгаа хооронд оптимизаш ер нь бол тэр бол байнгын тохиолдолд зүйл нь одоо ер нь бол бусад девелоперуд гэсэн бас яг тийм байдаг байх гэж бодож байна. Би ямар нэгэн юм мэдэхгүй байна. Тэгээ миний хувьд бол энэ бол баг хэвийн зүйл хийж болно. Эхлээд би бол ямар нэгэн програм бичгтэй бол эхлээд бол би ичгтэй бол ямар нэгэн байдлаар бол нэх оптимайз хийхгүйгээр хийхийг бол хичээдэг. Гэхдээ би ер нь бол миний тоон байнгын оптимизашн гэдэг зүйл бол бодогдчихэдэг. Ер нь яг тэр гейм инжин тахнасаа гейм инжин бич юу гейм инжин ер нь бол намайг ер нь тийм зүйл бол ер нь бол суурччихсан гэж ойлгож байна. Тэгээ байнгын ерөөс оптимизашн гэдэг зүйл бол миний тоон гэдэг. Аль бол оптимизашн гэдэг чинь оролцдог спид гэдэг зүйлийг би ер нь чухалчлах зүйлгүй гэж байнга боддгоо мөртлөө тэгэл
Тэр speed optimization гэдэг зүйл дээр бас цаг алдсаар байдаг. Аа бодоо. Өөр нь бол ерөнхийдөө эхлээд бол optimization дээр санаа зовхгүйгээр дараа нь зөвхөн ажил бүрэн хэмжээгээр ажилуулчих хэрэгтэй. Тэгээд дараа нь optimization гэдэг бол дараа нь бол хийх ёстой зүйл. Тэгээд би параметр бичиж явах явцдаа optimization гэдэг давхар хийгээд явуулсан жоохон сайн гэх юм уу, муу гэх юм уу би өөрөө хэлж мэдэхгүй юм тийм practice. Ер нь бол ихтэй сайн practice нь бол би өөр мэдчихлээ. Сайн practice гэх юм бол эхлээд бол optimization гэдэг сайн зовхоор гүйтэй зүгээр параметр бүхэлд нь ажилуулчих хэрэгтэй. Ажилтдаг болсныхан дараа хамгийн сүүлд нь optimization хийх ёстой. Тэгэхээр би ямар ч үсэн энд болохоор нэг юу Snake-ийн одоо frame counter гэдэг би зөвлөе ил ерөөхдөө бол frame counter team variable ерөөхдөө track хийхийг хүсэж байна. Тэгэхээр би тэнгэ навцаа net frame counter default-оор нь би ихлээд тийч өгөх вэ хас нэг нэг бол тиймч сайн шийдэл бас биш. Би юу яаж өгдмөр юм те цааш болоод тай. Ади дефолтер нь би гурагч. Окей. Эхлээд яахаа үн easy, hard, одоо normal mod юм гэдэг. Тэгээд модуд бол байдаг тоглоомд бол эхлээд нь easy, hard, normal ч гэдэг юм уу. Тиймэрхэн байдлаар бол байж болно. Энэ бол 3 гэдэг нь болохоор easy, 3 дахин удаашрцсан. Тэнгүүтэй normal гэнгүүт 2 дахин удаашрна. Тэгээд нэг дараа нь удаашрахгүй frame болгон дээр апдейт их боломжтой болсон бол энэ бол юм юм эсвэл бидгээр одоо энэ frame counter гэдэг дээр би энд юу хийх гэсэн юм нэхэр ямар ч байсан энэ frame counter гэдэг зүйл би move хийх болгондо апдейт хийх хүсэж байна. Move хийх болгондо биш ээ. Апдейт function дотор л ер нь бол апдейт хийх хүсэх юм байна би. Гэхдээ бас өөр нэг condition байгаа гэхдээ айгүй болсон condition болох гэдэг нь за тийч яхаа. Тэгэхээр миний хамгийн түрүү хийх хүсэж байгаа зүйл if оо бачаа би энэ юу нэрээ нэг үчид харагдахгүй. Snake man хөдөлж ирсний дараа л би ер нь бол эдгээр зүйлийг ер нь дуудах эдгээр function ажиллуулахыг хүсэх юм байна да би. Бодсон ч. Snake man хөдөлж ирэхэл render man бол эхлэн. Эсвэл start дээр тавцлуулж болно. Тэгээд бас эхэлдэг гэж болно. Одоо за тийч яхав. Би яг хаан frame control тавихгүй гэж бодод энэ frame control би update function дээр frame control байх хэрэгтэй. Тэгээд би энэ frame control нь за яг энэ удаад бол яг санахгүй гэсэн бичижээ. Snake dot direction not equals null бол тэгээд null гэдэг нь null байх юм бол snake-ийн хөдлөөгөө болоо мэн эхлэх бол idle state дээр байна гэсэн үг. Хэрвээ энэ null биш бол одоо snake man moving явж байна гэсэн үг. Тэгэхээр тоглоо маань эхэлчихсэн. Снэк маань аль нэг зүг рүүгээ баруун зүүн дээш тош хаашиж үтэн аль нэг зүг рүүгээ явж байна гэсэн үг. Энэ үед болохоор би яаран frame counter нэмхийг хүснэ. Frame counter. Тэгэхээр би энэ frame counter би дефолтор нэгтэй төдчихсөн 2 гэчихэ. Ингээд би frame counter хэрвээ snake direction snake direction байхгүй update байхгүй гэдэг чинь буруу юм лээ бодох юм. Тэгээ update гэдэг чинь update гэдэг function-аас хамаардаг юм байна чинь snake маань юм тэгэхээр гаднаас update хийж болно. Тэгэхээр одоо тавир болох юм байна. Энд бас би бас нэг баг болж харсан. Хэрвээ би энд одоо snake маань энд ингэж болно. Snake man баруун талд тийшээ явж байгаа үед би keyboard-ныхоо зүүн төвчлөрийг дарангууд snake man шууд зүүн тийшээ явж болохгүй. Хэрэв би зүүн тийшээ явж байгаа үед keyboard-ныхоо баруун төвчлөрийг дарах юм бол snake man шууд баруун тийшээ явж болохгүй. Тэгэхээр би энд constraint тавих хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр миний энэ function засах хэрэгтэй зүйл байна гэсэн үг. Окей. Хэрэв би зүүн тишээ дарсан бол эрээ би снэк баруун тишээ яваагүй байгаа тохиолдолд ганц зүүн тишээ явж болно. Үгүй бол энийг энэ keyboard энэ key event-ийг register хийхгүй гэсэн үг чиггүй гэсэн үг тохиолдолд. Тэгэхээр snake
direction. Not equals direction right. Тэр баруун тийч хийж байгаа тохиолдолд шууд зүүн тийш явж явж болохгүй. А яг үүнтэй адилхан бүгд энэ нь бас иймэрхүү үнцэлсэг үл байна. Тэрээ би доошоо яваагүйл тэнгүүдэй хэрэв би зүүн тийш яваагүй бол баруун тийш явж болно. Хэрвээ би дээшээ яваагүй бол доошоо явж болно. Эсрэгээр нь яваагүй байна гэдэг би энд бас шалгах хэрэгтэй. Тэгвэл снэк мэнэл шууд баруун тийш явж байгаа шүүд. Тэр доороо эргээд зүүн тийш явал явж болохгүй. Заавал тойрон маягаар явах ёстой. Тэгвэл хэрвээ энэ constraint байхгүйсэн бол энэ мэнэл шууд дээшээ явж байгаа шууд доошоо явал шууд дээшээ доошоо. Хэрвээ төсөөлөө бодоод үзэх юм бол миний снэк мэн ийм дөрөжингүүдээс бүрдэж байгаа. Одоо ийм сүүлэндтэй би дөрөн шиг хоол идэс, дөрөн шиг урт байсан тийш чиглэл явжсэн гэж тийм. Гэнэ зүйл шиг юмуд өөр өөригөө нэвтээ тийм юм яах юм. Тийм проблем гарч ирнэ. Тэр оригинал толомч гэсэн яг тийм зүйлийг бол зөвшөөрдөггүйсэн. Тийм ч асуулт үүсэхгүй. Зя тийм бүгд бүгд снэйк мэнэл. Явж байгаа харин би энэ болохоор автод хийх болгондо ер нь snake man ямар нэг move гэсэн үг direction нь л байх юм бол дүнгийн зогсож байгаа idle version дүнгийн толом ихсэн үү тий. Тэгээд аль нэг тийш явж гэтэнгүүд snake man бол энэ direction байна нуул биш нэ гэсэн үг аль нэг чиглэлд явж байгаа. Тэр үед болохоор би frame control нэгээр нэмэгдүүл хийх гэсэн. Тэнгүүдээ нэгээр нэмэгдүүл хийх юм байна. Би энийг бас замраагүй том тоглохыг хүсэхгүй байгаа. Frame counter дээр нэг юм ээ модулс 3 гэдэг нэг easy mod нэг ч үгүй модулс 3 гэдэг тэгэд 3 frame энэ frame counter маань цаа цаа би бодоод frame counter гэдэг нэг болно 2 болно 3 болно аа тийм тэгэхээр би нэг ихлэд frame counter маань анх ихлэхдээ бол default-оор бол 0 байх юм байна окей дараа нь би frame counter frame counter нэгээр нэмсэн тэгмүүд би modulus operator дахиад modulus operator ашиглаж байна. Хэрвээ энэ modulus operator frame counter маань 1 болно 2 болно 3 болно modulus 3-ийн modulus 3 тунгын маань буцаад 0 чинь. Тэгвэл хэрвээ frame counter if frame counter equals 0 энэ маань юу гэхээр би 3 frame дотор нэг удаа snake move хийх зөвшөөрнө гэсэн үг. Энэ маань бол яаж юм хэрэг би 3 фрейм дотор 3 одоо фрейм рендерлсэний дараа snake man нэг удаа муу явах боломжтой. Бусад тохиолдолд нь болохоор энэ бусад анимашн дээр юмуд нь бус нь ямар ч асуудалгүй ажиллана гэсэн үг. Гэхдээ энэ тохиолдолд бол ямар ч анимашн байхгүй магадгүй энэ маань off-food нь хэрэгжилтэй ч юм уу ямар нэгэн object animation дээр байсан байх юм бол тэр animation ямар ч асуудалгүй яг ажилдгаар бол ажиллаж байна л гэсэн үг. Зүгээр тийм тохиолдолд яах вэ гэвэл энэ frame counter ч юм ийм их байдлаар шийдэж болно гэдэг би үзүүлгийг бол хүссэн. За тэгэхээр одоо би нэг snake man хэр удаан байх яарэ. Хангалттай удаан биш л байна да. Snake тэгэхээр би энийг modulus 6 гэвэл яаж юм үзье. Come on. Яг одоо refresh хийхгүй байна. Зэрэг. А come on. Окей. Асал хурдан байна да. Би body хит дэх удааш бол зүгээр юм бол 60 фрейм ажиллаж байгаа. 10.1 секундэд нэгээр явна гэхээр арай л удаан. 0.5 секундэд гэж бодох юм бол би 30 фрейм дотор нэг явуулна гэсэн 30 фрейм. Вау. 30 фреймд нэг явуулаад үзье. За тэгээд юу болгаарэ?
рендерлээ чи яач ба. Reload энэ render гэж хэлэхэд буруу ах reload гэсэн нь бол зөв энэ код байна дээр бол. Окей за. За энэ бол арай л удаан юм уу? Тэгэхээр нь бол оригинал тоглоом нь бол яг ийм хөдөлгөөжлөлт үүсч ингээд ингэж сэж явдаг. Ийм хөдөлгөөн могоо мэн. Аа магадгүй 20 гэвэл ойролцоо баг болох юм шиг санагдавчлаа. Тэгээ ягаад ёо нөгөө нэг юм код байна. Окей, процессинг хийчихсэн. Door mouse end. Come on. Ер нь бол нэг иймэрхүү хөдөлгөөнтэй л easy нь бол иймэрхүү байх тал болно. Аа тэнгүүтэй жоохон хурдтай их мэд 10 фрейм. 10 фрейм гэдэг чинь аа секундэд 6 удаа хөдлөх боломжтой гэсэн үг. Тэгээд ер нь фреймийн багасгаал багасгаал явчихад ер нь хаард хөндрүүлэх юм нь бол фреймээр нь контролч юм байна л да нэг бол байгаа хаа. Тэг болж шүү. Тэг нарай л юу н 15 байвал яг болох юмш боломж юмш санагдавчлаа. Ягаад окей окей building reloading boom. Тэг нэг юм хөл тоглоом. Гэтэ нарай л удаан байна. Аа 20-90 зүгээр юм аа. Оо 20 их ч удам удааш шээ чи би буруу үйж гээ. Аа 10. За яг нэг юм хүү байхад бол над болж тань. 12 жиг чидөө яг секундыг 5 дуваачих 5 гэдэг 60 фрейм гэдэг 5 дуваах юм бол 12 ш. Аа тэгэхээр би секундыг яг 5 дуваасантай тэнцгэр хэмжээ болгочлаа. Тийм ер нь бол энийг өөрөнд төвтэйч энэ удаад бол боломж яг л снэк тоглоомны мувмент хөдөлгөөн нь бол санагдаж байна. Аа зөө тэгэхээр одоо би энэ дээр хит тест collision test collision detection гэдэг зөвлөлүүдийг одоо хандлыг хэрэгтэй болно. Collision гэдэг нь болохоор та өөртөө мөрөгдөх эсвэл хоол мөрөгөх аа тэгээд би энэ хоолыгаа одоо нэрээ юу яа гэж чинь бас хоолныгоо function автод хий гэж бодчих чинь хоол маань food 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 аа эхлээдний эдгээр яаж жоохон code collapse гэдгийг collapse food энэ аа food-ын дээр би шинэ юу ямар н энэ дээр би нэг method бичмээр байна. Антермийн болохоор юу гэхээр food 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 яг хэд олон foodтэй бас байж болно. Энэ food гэдэг класс нь ер нь байжсан ч зүгээр л юм байна. Аа энэ food-ыг яг хэ гэхээр function-ийнхаа нэрийг би бодчихлохгүй юм да яг юу бол мэдээд байна юу гэдэг food юу гэж нэрлэхгүй би одоо энэ food миний санаа болохоор би энэ food-ыг random-аар одоо хааны газар гэдэг нь могоо байхгүй могооны body-ны аль нэгэнд байхгүй хааны газараа би random-аар дандаа энэ food-ыг байлгамааргүй эхлэх болгоны food маань random газар хааны газар төрүүлсэж болох шиг тэгээд би нэг жоохон
засварууд бас хиймээр санагдаад байна. Boundary left right гэдгийг би энэ хоёр үгийг би бас бодъё гэж бодож байна. Энэ зөвхөн би зүгээр const болмос. Тэгвэл cos rows гэж column row. Тэгэхээр зөв cos rows гэж. Тэгэнгүүтээ нөгөө нэг бахан boundary байгаа function-аас update хийх хэрэгтэй гэхгүй бол энэ маань л error зон яг тэр boundary гэдэг зүйлээ би байхгүй болгоцсон. Оронд нь column rows гэдэг хоёр байр болгоцсон. Энэ move гэдэг function энэ. Энэ дээр би яран position x нь 0-оос их буюу тэгэнгүүтээ энэ маань л их буюу end тэгэнгүүтээ new Кодонос. Кос. Аа, за кос. Тэнгүүтээ y нь болохоор 0-оос их буюу их эсвэл 0-тэй тэнцүүж болно. Тэгэд rows-оос бага байна. Окей, за өөр газар үлдсэн байгаа үү гэвэл. За. Оптимизашн хийж болох юмнууд ингээд яг ингээд параметрчих толгойд орж ирдэг. Дахиад энд зөндөө оптимизашн боломжууд толгойд дотор орж ирээд байна. Гэхдээ би яг одоо оптимизашн дээр санаа зовж цаг алдахгүй. Аа, food тэр function нэрэн дээр бас яг ингээд яг code програм бичих гэсээр дандаа нэг миний өөр төр дандаа хүндрэл учруулаад сурцсан. Аа, food find location гэдэг юм уу? Find location гэхээр бас яг буруу set new position гэчтэй юм уу? Set. Тэгээд set new position. Энэ яг боломжийн нэр шиг санагдчихлаа. Аа, position-ыг сонгохдоо би өөрөө одоо энд болохоор constructor function дээрээ би ах аргумент авдаг гэж байж болно авахгүй гэж болно. Гэхдээ би энэ болоод дараа нь яг хацсан. Гэхдээ дараа шиш энэ параметр дахиж хийж бичихгүй. Шил хэрэггүй энэ дээр ингээд цаана цаваа цах. Завц би Sydney position гэдэг дээр болохоор харин би рандомар ямар нэгэн position сонгоод column row-ийн дунд байгаа ямар нэгэн position сонгоод тэр position snake body-гийн аль нэг хэсэгтэр байх юм бол дахиад new position сонгоно гэсэн үг. Тэгээд чтгэж аваад сул зайг сонгох хүртлээр сул зайг сонгоод тэр сул зайн дотор би харин аль нэгэн хааны газар сул зай авах юм бол тэр сул зайнд л би тэр сул зайгаас сонгоод ерөөдөө position-ыг заагаад өчнө гэсэн үг. Тэгэхээр ерөөдөө бол тэр зөв position-ыг олох хүртлээр бол while loop байх ба гэхдээ тэрний оронд do while loop гэсэн дээр бол яг энэ бол тохирох юм уу гэж бодож байна би. Do while loop за ялгаагүй юм дээр зүгээр while loop ялгаагүй. Татуусан би бритич шуудна. Ямар нэгэн би зүү position олбортлээ би loop байна гэсэн үг. Einfach шиг дуудсан баг. Энд чинь infinite loop энэ параметр минь аллаа шүү. Гэс болоо. Окей, энэ функц дуудаг коммент алгацсан байгаа. За яа зөв тэгэхээр би энд ямар нэгэн position сонгоо. Тэр position минь аль энд байх юм бол тэг нэрэ байхгүй бол position дээр operate чинь окей. За тэгэхээр би энд const x бол би хоёр range-ийн оронд одоо хоёр range-ийн оронд ерөөхдөө би x position-аас авах гэдэг юм бол mat.random үлчлэн cos тэнгуүтийн хатор нь mat.floor
Бүдүүр байх уу? Раунд байх уу гэдэг бас зүйл гарч ирнэ. Би 20 гэдэг маань 20 колон байгаа бол би 0123 хоёрдох нь яаж болно? Тэгэхээр энд ба раунд хэлхийг хүсэх юм байна да. Окей, зэрэг x нэг иймэрхүү, y нэг иймэрхүү. Тэгэнгүүтээ би энэ x y position маань боломжтой болов байх уу гэдэг би эндээс сонгох хэрэгтэй. Тэгэхэд бол дахиад энэ дээр би loop дээр би энэ loop чичмээр гэн жоохон агли болно. Гэтэл яг нь speed чухал гэж байсан бол би энд бол labeled loop гэдэг зүйлийг бол бичнэ. Тэгэхээр тэр маань бол тинч хата код бол биш. Ихэнх хүмүүс labeled code гэдэг зүйлийг бол мэддгүү. Тэгээд зарим хүмүүс уншаад ойлгохгүй гэсэн өөр хүмүүс хараад ингээд би тийм кодыг бол бичмээр байна. Окей. Тэгэхээр энд болохоор би хит тест гэдэг зүйлийг би яах хэрэгтэй байна. Хит тест нэр байж болох юм биш үү? Хит тест snake object дээр би өгөөд энэ дээр нь би vector авч болно эсвэл x y argument авч болно. Би x y argument авчихъя. Хийлээ. Тэгмүүтэ for const v of is body. Тэгмүүтэ if v dot x x and v dot y into y. Хэрэв энэ вектор маань энэ одоо тэнцүү байх юм бол би энэ юг мөрчлөө гэсэн үг. Тэгээд өөрөөр true тэгээд үгүй бол юм буцаахгүй байгаа маань дефолтер undefined гэдэг маань окей. Бум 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 бум. Одно энэ дахиад би ганц мөр бол ингээд биш болох юм байна. Тэгээ уншиж жоохон хэцүү болж байгаа. Тэр энэ харин бол хэцүү байна. За яг зэтгэнгүүт одоо би food эн дээр position сонгохдоо x y сонгоцсон тэнгүүдээ би snake-с асууны if snake hit test x y хэрвээ энэ юу биш бол snake object-ийг мөргөөгүй бол энэ position байх боломжтой position гэсэн үг. Тэр би энэ position сонгоод this position бол new vector x y тэнгүүдээ while loop break юм. Тэгээд ташаа function ашууд уусан ч бол нэлгаагүй. Окей. За тэгэхээр одоо миний бодлоор онлайн хувьд бол food маань одоо юм би food дээр position-ыг зааж өгөх шаардлагагүй юм аа. Default-аар ихдээ random position-аа сонгоод өөрөө зүг газар болоо төрчин. Тэгээд тэр онлайн хувьд бол одоо food маань random-аар төрөх ёстой гэх болгоно доо. Come on, what's happening here? Ямар нэгэн газар баг байх шиг байна та. Оо, mat гэдэг би mark гэж чич. Mat. Metatron. Metatron энэ маань яг зүв байж чадхгүй үгүй лээ. Би бас үнэхээр жоохон шалгаж үзэх хэрэгтэй байж магадгүй гэж бодлоо. Оо, би өнөө кофе тогтоо. Дахиад орно. Кофе бас алдаа тавьчихсныг кофе чич. Авто вайман катон биш уу нараас гэдэг катон раас энэ хоёул ажиллах учраас энэ тохиолдолд бол ялгаагүй. Окей, food man өөр газар төрж байна. Одоо дахиад эхлэх болгонд энэ food man бол random төрн окей, одоо би энийг
Snake object-ийн head нь одоо бас head test хийн гэсэн үг. Head test хийхдээ өөрөө өөртөө тестлж үзнэ. Гэтэ өөрийнхөө толгоохоо оруулахгүйгээр өөрөөсөө бусдаа толгооноосоо бусдгийг бол тестлэх нь эсвэл гэтэ бид тэр нэг head test гэдэг function-га өөрчлөлтөөр шидлэж байгаа x y энтэн сүлдэн index starting index start index гэдэг юм даа. Энэ нь бол default аа 0 байна. Тэгэхдээ би нэг зарим яг тэр энэ тэгэд би энэ болохоор заага би тийм ихэд код очиж хэчээд байгаа нэг starting зур start index i бол энэ body-ийн link-тэй баг байна. Энэ дээр i нэрээр нэмэгдэнэ. Сэтгэнгүүдээ дараа нь v гэдэг юм болохоор const v гэдэг юм болохоор body height element height vector гэсэн үг. Окей. Тэгвэл тохиолдолд одоо параметр ямар ч асуудалгүй яг өмнө шиг байна. Харин одоо би энд move function дээрээ boundary check хийхлээд шалгацсан. Хэрвээ boundary check гэдгээр мөргөөгүй байх бол би дахиад шалхуулна гэдэг нь болохоор өөрийгөө мөргөж үгүй юу гэдэг би шалхахыг хүсэн. Хэрвээ тэгээ өөрийгөө мөргөх юм бол энэ boundary check-ийг би яаж амжилт хиймэд хэвэ мэдэхгүй байна. Тэр үүнийг би энэ комментлог үлдээсэн. Уул нь бол үүнийг би нэг бол нэвтлээд нөгөө талаас гарч ирдэг гэж болно эсвэл юу яадаг гэж болно. Тэгвэл чи энд шавж явж юу? Ваа би гэсэн юм шавж чиг. Окей. Зяг оо тэгээд би дөнгөж сайн шавж мөвж хийж байгаад би буцаад код руу гарсан чинь бас дахиад засмаар юм ажиллаж байна. Body.splice гэх функц splice гэдэг нь арайгаас ямар нэгэн зүйлийг remove хийхдээ эсвэл insert хийхдээ ашигладаг function. Гэхдээ энэ нь жоохон төвхтэй багшийн төрөн бинэр энэ нь unshift гэдэг би андуураад мөнх хэдэн дээр shift хийж хэлсэн. Shift гэдэг нь эхний элементийг авна гэж хэлсэн. Тэнгүүд unshift гэдэг нь урдталт нь нэг юм. Shift гэдэг нь болохоор эхний элементийг дэдэтэн push гэх юм бол ардталт нь нэмнэ. Pop гэж function ба pop гэдэг нь сүүлийн элементийг дэлгэж чинь аваа ичнэ гэсэн үг. Гур нь өөр return боцоогоод өгдөг. Гэтэ тэр над хэрэггүй. Хэрэв хэрэгтэйсэн бол би энд const fast гэж сэлэд авчихсан. Гэтэ тэр нь хэрэггүй. Тэгээ сая splice энэ төргээд баахан ядаргаатай function дуудаж байгаа оронд this.pop гэдэг function дуудаад unshift гэдэг урдталт нь нэмчихнэ гэсэн үг. Харин энд болохоор би if гэдэг дахиад одоо энэ явах гэж position мэн. Окей, энэ boundary дотор байгаа юм байна. Түүнээс гадна одоо энэ маань ямар нэгэн food мөргсөн үү эсвэл өөрийгөө мөргсөн үү гэдэг би тест хийхдээ. Гэтэ би ихэд эхлээ өөрийгөө мөргсөнгүй гэвэл тестлэе. This dot hit test position dot x position dot y үүнд би start index нэг чинь. Яг тэгэхээр start end 0 нь бол өөрөө цай зүйлээ өөрөө өөрийгөө мөрөх боломж бол чинь урталт нь шинээр нэмэгдэх гэж байгаа зүйл шүү дээ. Би жоохон бодоод байгаа. Урталт нь шинээр нэмэгдэх гэж байгаа зүйл. Ардт нь 7 бод мөрөх боломж байхгүй юм байна гэдэг. 0-оос байсан ч ялгаагүй ч юм шиг санагдав чилээ. Нэг бокс энд миний хэд хэд юм би арай өөрөнгөөр зураатай. Энэ миний толгой. Тэнгүүд би толгой биш энд шинээр нэмэх гэж байгаа одоо move дараагийн position гэсэн үг. Миний одоо snake object маань энэ зүг рүү явж байгаа. Тэгэхээр дараагийн фрейм дээр би энийг рендерлэх гэж байгаа. Энэ маань хан мөрөгсөн үгүй юу гэдэг хэлээ тестлсэн. Үгүй байна гэдэг. Одоо энэ маань аран өөрийгөө мөрөгсөн үгүй юу гэдэг тестлсэн. Яг тэр snake гэдэг object маань явж байгаад ийм snake байсан гэж болно. Сүүд нь яг энэ урталт нь байж болно. Тэгтээ яг артлих нь хэд нь одоо энэ бол хуучин хэд нь бол энэ шараар зурж байгаа мэн бол хуучин хэд нь үүний би бол мөргсөн байх боломжгүй ч гэдэг би артлаас нь шалах гэдэг. Тэгтээ тийг шаард байхгүй юм байна. Тэгэхээр би энэ индекс энэ бичих ямар ч хэрэггүй лээс юм байна.
Окей, тэр дээр гүйн маань л өөр өөрийгөө шинээр нэмэгдэх гэж байгаа зүйлс нь бол тэр гэдэг би сүлийг оруулахгүй гэж. Тэгэхээр би сүлийгээ хилийдлэхүү эсвэл би өөрөө ихтэй тестлэх үү гэдэг бас бодлоо юм. Сүлийг оруулахгүйгээр ихтэй тестлэн сүүл нь муу явахад сүүл нь бол алга болох ёстой. Сүүл нь оруулахгүйгээр тестэд болох юм бол би энэ шиг муу гэж болно гэсэн үг. Сүүл одоо ийм гэж болно гэсэн үг. Snake object маань энэ байлаа, энэ байлаа, энэ байлаа гэжээд доошоо явлаа. Доошоо явлаа, дахиад зүүн тийш явлаа. Тэгээд зүүн тийш явлаа. За дээш явлаа. Одоо энд бол 1 2 3 4 5 6 7 8 байна. Тэгээд буцаад дээш өнгөд энэ доор байсан байна. Энэ дээр нь хуучин энд байсан байна. Баруун тишийг шилжиж чинь. Тэгээд энд бол өөр өөргө мөрөхгүй гэсэн үг. Ингээд зүгээр тороо явж болно. Тийм учраас би ийшээ одоо явж болох нь энийг чек хийх гэж ингэж бодоо. Яг энэ одоо мувийг дараагийн миний явах гэж байгаа маань өөр өөрийгөө мөрөгснө үгүй гэдэг мөрөг тестлэх юм. Эхлээд сүлийн оруулахгүйгээр тестлэнэ гэж одоо яах юм хань шиг би одоо тэг тестлэх юм уу? уул нь бол тийм зүйл би хийхийг хүсэж ирсэн юм байна. Тэгээд тийм сүүл маань одоо яг тэр сүүлийн элемент нь урдлынхаа элементний нэрэн солигдчихж байгаа. Move гэдэг маань үнэхээр тийм зүйл хийгээд байгаа. Хуучин сүүлийнх нь элемент нь алга болоод бусад нь бол байранда байж гэн. Тэнгүүд шинээр явж байгаа толгой маань одоо шинэ явж байгаа чиглэл рүүгээ л ороод ирнэ гэсэн үг. Заавал энэ юм байхалгүй толгой нь ишгэж явж болно зүүн тишээгээ. Тэгэхэд энд бол хуучин байсан энэ сүүл нь ишгэж шилжнэ гэсэн үг. Одоо энэ нэг 6 сар зурсан энэ бол хуучин байсан. Юм тэмүүдийн шиг шилжнэ гэсэн үг. Тэр маань бол pop operator pop гэдэг маань сүүлийн элементийн delete-чихэж байгаа. Unshift гэдэг маань болохоор энэ уртлын ягааныг нэмж байгаа. Харин одоо энэ би hit эсвэл to function дээр яах вэ гэдэг зүйлийг бодож байна гэсэн үг. За тэгэхээр яах вэ гэхээр эхлээд бийнт болохоор хамгийн сүүлийн элементийг оруулахгүйгээр тестлээд явах уу эсвэл дилитлчихэд сүүлээ шууд дилитлчихэд тестлэхүү гэдэг хоёр сонголт гарч ирээд байна. Яагаад би сүүлээ шууд өөрөө сүүлээ шууд дилитлчихэд тестлэх болно? Тэгэхээр би тестлэхийг сүүлээ дилитлэхгүйгээр тестлэх үзэх бас чич магадгүй гэдэг нэг шалтгаан болохоор би хань мөргөд өвчих магадгүй гэхэд толгой нь энэ шиг ороод сүүл нь байхгүй болсон гэж бодож болно. Эсвэл шууд эндээ өвчлээгээ сүүлийг нь байгаа үйлдвэрээр нас зурж болно. Өгснийхэн дараа эндээд тэр ямар эмтээ. Ер нь бол сүүлийг нэгтэй дилитэлсэн зүг юм байна дөө гэж бодлоо байла. Тэрүүр нь тэр ямар эмсэн анчлаа. Тэгээд ч юу. Тэгээд ч гэсэн толгойд байхгүй болно гэж. тэр нь ч зүгээр эмсэн анчлаа. Хэрвээ би энд тийм тэгэхээр нөгөө нэг хэд тест гэдэг function дээрээ энэ индекс мэндекс гээд баахан илүү ажиллая гэсэн. Энэ бол ямар ширэггүй байсан юм бэ? Энэ баахан зүйл арилгаад const v of this body энэ индекс энэ дээр бол хэрэггүй. Окей. Тэгэхээр хэрвээ би хит тест өөрийгөө мөргөөгүй бол энэ position руу явж болно гэсэн үг. Бас энэ шиг болоогүй байгаа шүү. Гэрэ мөргөөгүй бол дахиад бас нэг юм жишээ тийм. Сүүлийг нь би дилитлэхгүй байхыг хүсэх нэг шалтгаан байж магадгүй санагдсан тэр мэн бай. Одоо би санала. Яг могоо маань энд хүрч ирээд ийшээгээ орохыг хүсэжсэн. Энд нь хоол байгаа. Тэр тохиолдолд би сүүлийг дилитлэхгүй хүсэхгүй. Яг тэр энэ маань нэгээр нэмэгдэх учраас. Гэрэ би хоол мөрөгчих юм бол сүүлээ хоол мөрөгчих юм бол сүүлээ дилитлэхгүй. Окей, тэгэхээр би ихэд хоол мөрсөн буюу гэдэг шалгах юм байна. хэрэв би хоол мөргөөгүй бол сүлээ дилитлэнэ. Окей. За тэгэхээр одоо энэ олон хоол байсан бол дүүт шалгах бах хитэн тохиол 7 хоол бах ганц хоол байгаа. Position dot x equals food position dot x and position dot
y equals cos food position dot y ийм бол ийм бол биш ээ. Ийм биш бол юм байна. Food x нь биш эсвэл y эсвэл энэ биш. Аль нэг нь биш тохиолдолд сүүлээ дэлгэцнэ. Хэрвээ би хоол мөрөчих юм бол сүүлээ дэлгэхгүй гэсэн юм байна. Урт улаан явна гэсэн. Дараа нь окей, хоол эдсэн гэсэн дараа хэрвээ би өөрийгөө мөргөөгүй бол өөрийгөө мөргөөгүй бол боди маань энэ юм маань дахиад урагшаага явна. Бага маань урагшаага явна. Хэрвээ би өөрийгөө мөрөчихсэн бол дээ тийм байна. S бол алист нэтч тэгэхээр энэ логик нь жоох надад таарахгүй байна. Энэ асуултынх нь би нэр байгаль солимор нот нот гэж жоох орд. Тэгээ чи нэг оператор ч гэсэн бас хасагдчихж байгаа гэсэн үг. Нот гэдэг маань үнээрт бас нэг оператор үнийг хасаж байгаа гэдэг нь бас баг зэрэг автоматизаш. Гэхдээ орчин үеийн ийм хурд өндөр хүчтэй компьютерууд дээр бол энэ жижиг снэк мэг хийхэд бол no problem дээр ийм жижиг гардсан дээр ажилладаг байсан тоглоом. Тэгсэн ч гэсэн энэ автоматизаш гэхэл миний юм параллель юм хиймэд. Окей, food эдсэн. Food эдчихэд нөгөө food нь дахиад position-аас өгөх ёстой шүү дээ. Тэгэхгүй нь өнчөр гоё юм шүү дээ. Food эдээд байрандаа ингээд томрол уурцаал. Оо, би эсвэл лаг тоглож байна. Чогон читинг. Аа ха. Food мөрөх төсөн би урт болоод ахна. Толгоо мөдөхтэй зөвхөн. Аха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 хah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 
Аа, утгагүй боо. Тэгээд дахиад өч цай яг дараагийн хатаар хэлтэн буцаа богино байна. Оо, мөрөөс үс бас мөрөөгөө. Мөрцэн л дөө. Аа, мөрөөгөөс мэн. Yay, I'm dead. Окей. Оо, no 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 no. Хэрвээ би dead бол дахиад энийг аа, энэ блокинг ингэ гаццсан. Би энэ зүгээр буруу юм лээ. Би source code-ийг дийлч чадахгүй одоо. Refresh хийж болохгүй. Тэгэхээр saves нь алдчихлаа. Аа, эсвэл буруу юм лээ шүү. Би энийг яаж бодоцох вуу лээ? Окей. Аа, шүү би гис хатчихсан шүү. Өөр юм өгөх болоод. Тэгвэл би юм болсон бол аа Cancel animation frame. Би энэ alert. Аа. Гис нэг байдлаар тааштай. Rough IT. Alert. Нет. Тэгээд нэг restart ч гэдэг нь уулын батан байгаад уулын контролддаг бол зүгээр. Тэгэхгүй бол саний alert гэдэг маань энэ byte function нэг зүгээр би яшлын blocking function. Окей, за би одоо тэгэхээр юу яах вэ? Овч могоо маань шууд тэр доороо ирэхгүй байгаас тэр ингээд сайн ингээд байран дээр ирэх юм шиг санагдчих. Үгүй ээ, зүүн тийш дараадах одоо явахгүй байна. Доошоо дараагаар явж байна. А одоо би баруун тийш дараад явахгүй байна. Тийшээс дараад жаад би доошоо дараад явахгүй байна. Одоо би доошоо явж тийш дараад байна. Зөв. Constant. Oops. Тийшээ яаж бод хаана өөр юм өрч юм? Урхан шиг юм өөр юм өрөх боломж байхгүй санагдах юм. Гураас орт. Оо. What's happening here? Аа, би бодо таа гэж ойлгох шиг боллоо. Би 3 фрейм дотор 2 удаа би direction-аас очиж байгаа юм байна. Keyboard-ын дээр би хурдан дараад баруун тишээ өмнө зүүн тишээ дараад аа. Тэгэхээр оо, тэгсэн ч гэсэн миний уулна 5 фрейм дотор нэг уулна рендер хийх хэрэгтэй. Уулна энэ маань яаж явахаараа өөрийн өмөргөөд гэдэг юм. Багтхи. Тэс би сая юу осын үзэ тээ. Би
keyboard-ийнхөө дээш дараа зүүн тийш дарсан. Тэгсэн чинь ийм юм болж байгаа юм. Энэ шууд дээш дараа зүүн тийш дарсан. Гэтэ энэ update хийх function маань 12 frame-д нэг удаа call хийгдэж байгаа бол нь. Цап нэг хэрэг. Бан нэг юм баг гэдэг юм болоод энэ. Би яаж яваад өөр юм өөрчлөж тань энэ зүгээр ойлгохгүй. Тэшлэр харуулахгүй байна доошоо. Би зүүн доошоо болж байна. Зүүн доошоо тийш. Яаж би өөр юм өөрчлөж What's happening here? Миний direction хэрэг update хийдэж байгаа байлаа би хараад байгаа дахиад. Хэрвээ би баруун тишээ яваагвал зүүн тишээ явж болно. Зүүн тишээ дарахад. Хэрвээ би дээш яваагвал үгүй би дээш дарахад доош яваагвал дээш явж болно. Хэрвээ би баруун тишээ дарахад зүүн тишээ яваагвал баруун тишээ явж болно гэж байгаа. Э хоёр шиг directionтэй боломжтой юм уу? Ямар юм те? Уул нь одооных нь явж байгаа direction, а next direction гэж дараагийн frame-ийн дараагийн direction гэж хоёр directionтэй болов. А энэ speed inertia-ийг control хийх дараа зүгээр юм шиг. Тэгэхгүй бол энэ маань болохоор миний key down гэдэг function маань бол 60 frame/s-д update хийдэж байгаа. А харин энэ snake маань update хийдэхдээ зөвхөн 12 frame гэдэг маань болохоор секундэд 5 удаа л апдейт хийгдчихэж байгаа. Саяны нөгөө нэг keyboard event маань арай секундэд 60 удаа апдейт хийгдчихэж байгаа. Тэр энэ талаар ямар нэгэн баг болоод би өөрөөгөө мөргөөд байна. Баяр тэр дороо би чиглэлээ солиод байна гэсэн үг. Би одоо 12 frame дотор би 2-3 удаа чиглэлээ солиж болж байна гэсэн үг. Тэгэхээр хамгийн сүүлийн явж байгаа би яг одоо энэ явж байгаа direction тэгэд next direction гэж хоёр variableтэй байвал ер нь зүгээр юм болов уу гэж бодлаа би. Тэгэхээр яг update хийх үедээ би яг next direction-аараа update хийвэл зүгээр юм байна гэж бодож байна. За тэгээд тэгвэл next direction variable-ийг би бүхэлд нь цэлгэс үсэ. Окей, за тийм үү. Remedy direction юм биш бол next direction бод. Next direction бол энэ 12 frame-д бол хичнээн чамаг солигдчих болно. 12 frame дотор би хичнээн чудлаа дэшээ доошо бодлоо өөрчилж болно гэсэн үг. Тэс андуур доош дарсны буцаад дэш дарчих болно 12 frame дотор. Харин snake man update хийхдээ next direction юм бол зөө next direction окей энэ хоёр шиг snake дээрээ variable хэрэгтэй болж байна. Direction next direction окей зэрэг энэ үед хэрэв next direction юм байх юм бол ингэн үсэний яад Тэнгүүдээ main next direction ямар байгаагаас хамаарат апдейт хийгдэн апдейт хийгдэж дууссангууда this
direction bol is next direction. Окей, төгсөлт нь үнээс очно гэсэн. Одоо би тэгэхэд өөрийгөө мөрөх боломжгүй болсон гэж бодож байна. Оо тэгэд энэ тоглохдоо би бас айгүй их цаг алдчихэж байна. Тийм яарал тоглоо өөр тоглолт суугаад бас айгүй их цаг алдаад байна. Энэ тагж тоглоомор гүм байна. Тэр энэ цаг явуулж байгаа юм. Аа. Яа ч юм миний юу яа гарч ирэх болчоо. Би баг гаргацсан уу? Яа ч ба. Код бэм бас сэжаа жоохон баг юм биш шүү. Яач та биний хутлаа өнийм апдейт хийгээ үзэхэд тэг юм бол окей процесс ингэж яна шүү дээ. Тэ. Рендерлэрээ. Окей. Аа муу. Гүтлөөлчихсэн шүү. Next direction гэдгээс олж авах шүү. Аа. Оо, нөөрэ тийш тэ нөгөө нэг юу гаш. Апдейт ту function чинь direction нь бол гэдэг. За энэ дээр би яар next direction. Э. А за reload. Окей. Тэгээ баруун аа явчихсан. Дахиад өөрөө хийдэт. Одоо би энэ дотор яагаад ч өөргөмөрөх боломжгүй гурван шиг зүйл. Гурван би энэ дотор би маш хурдан хурдан keyboard дэж тоош баруун зүүн чинь ингээд хурдан дарчингууд өөргөмөрөөдсөн. А проблем болсон. Солод проблем шийдэгдсэн. Цаадаа би яаж хурдан дараад өөрийгөө ямар ч мөрөх боломжгүй болсон. Окей, that's good. А дараа одоо энэ бол би ялцчихгүй сүлдээ мөрөсөн. А тэг энэ маань loop нь яа болдгүй лээ. Энд нэр чинь буруу ш. Окей. Гүн би олон тэр function бичсэн санагдахын cancelдсан. А хаалаа. Өөрийгөө мөргөөд collision detection хаав. Hit test. Оо, hit test биш ээ. Нөө юу штэ. А move function дээр cancel raf id. Alert. Hit cancel raf id. Уул нь бол миний raf id-га би тэгвэл зүгт энэ raf id-га бол би баян save ч авч байгаа юм байна да. Магадгүй би эхлээд cancelд чад дараа нь alert өгсөн дээр багт. Тэгвэл alert нь блоклоод гэж магадгүй. Оо. Come on. Дахиад нөгөө нэг проблем гарчихсан. Аа, I hate it. Save гэж найдаж байна. Reload. Please. No, save. Оо, ашгүй сайн save гэдэг чинь. Одоо refresh. Тэгээ миний text editor ажиллахалчлаа. Окей. Boom. Окей, reload, come on. Зяк. Зяк би одоо өөр юм өгч үзэх гэдэг. Аш тэгэд нэрэ дахиад түүний шиг барьлын үсгэв. Okay, I'm gonna die. Boom. Oh my god. Ни cancel. Cancel animation frame ажиллахгүй байна да. Update. Тихгүй яа. Update хийснийхаа дараа би миний би эхлээд нь register хийх юм байна. Уцаад би дахиад request хийж чадахгүй аргагүй шүү дээ. Update function дээр би cancelдсан. Тингүүдэд cancelдсан дараа би дахиад register дахиад request хийж чарч ямар зүг багт. Эхлээд нь би request animation хийв. Тэгээ cancel дөрөв update дотор дараа би cancelд чинь. Зяк. Одоо I'm gonna die. Оо. Сүүд мөргсөн ч сүүл нь draw хийж зурагтаасаа өмнө даа явчих шүү дээ бэ. Уул нь бол мөнгөгээ зурчаад дараа нь alert гарч ирэх хэрэгтэй баг. Тэр би юу яах юм бэ? Snake-ын дээрээ
you wherever to chi. This is a lie. Amito. It was true. Yes, it's Amita. Helen, in the code that be, this is a lie with your false. Okay. Tingute. Sorsni hat arabiaran. Sani yukikirte tukos nigil. Sani artatun on render function dedu. If a snake is live, ish bol. Snake is dead bol ksuk. Antir tukotut. Adert. Энэ лог мэн бас баг зэрэг өөрчлөлт хийх нэ. Хэрвээ снэк амьд бол гэж хэлээ би энд энэ бас нэг л юм буруу болоод байна да. Эс яг хөт бид төр зэрэг та гансан. Is live гэдэг variable мэн. Ягаад шууд дээд болоод итгэлээ. Хэрвээ амьд биш бол би энэ лог гэнэ өөрчлөлт хийх нотод ярилгаад энэ доор нь оруулаад тэнгүүдээ хэрэв амьд бол дараагийн юг request хий үгүй бол дахиж animation хийгээд ах шаардлагагүй л гэсэн үг. Окей. Зэ одоо баг тоглоод үзье нэг. Одоо дараа нь бол ганцхан move юу бүдэл хол бол өөр газар төрүүлдэг болчих. Тэгэл тоглоом нь баг болчлоод гэж ойлгож болох нэ. Цаг маань ч гэсэн бараг болж байна. Окей, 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 бум. Алерт гэдэг функшн маань бол заавал шиг үү яах нэ. Тэгэхээр үүнийг би читинг хэрэглээс. Request animation frame rotate бол дараагийн фреймээр үүсгэсэн render ч тэгээд окей. Оо. За, яваа даа снэк мэн. Бум. Упс. Бум. Бум. За, сайхан болж ийн уртулж ийн. Одоо би ингэж явж явж байгаа өргөн мөрч. Тэгсэн ч гэсэн нэг нь хасагдсан ямар учиртай бэ? I don't get it. Нис удаан болгож оцсон энэ алерт гэх нь үгүй байна. Энэс болоогүй шинжтэй шүү. Би амьд байгаа бол нэг нь үгүй бол тэгтээс яа сүүлэн what's happening here? Move гэдэг функцийг дахиад нэг жоохон хараатай. Яг энэ цагаас дахиад жоохон хоцрол авах. Гэтэл би саяны баг заавал засмаар. Багч хийж хэл гэж биш л дээ бас гэтэл нэг жоохон ядаргатай нэг балаа хараат. Хэрвээ би миний дараагийн юм байна бол food биш байх юм бол би сүлийг нь аваа ичиж байгаа. Хэрвээ би өөрийгөө мөрөгцсөн тохиолдолд бас авчихъя гэдэг юм шүү дээ. Өн чинь буруу шүү дээ. Хэрвээ би өөрийгөө мөргөөгүй бол аваач аваа би ихтэй хит тест өөрийгөө мөрөгцсөн бол амдэд. If I үгүй бол би урагшаа явна. Хэрвээ эс дээр энэ байх юм байна л да. Одоо яг энэ локийн хав дээр зүг болж байгаа шиг байна. Хэрвээ би өөрийн мөрөгч юм бол I'm dead is live is no false. Хэрвээ би өөрийн хэд тест ямар нэг мөргөөгүй бол else бол position дээр. Тэгээд энэ хань мөрөгөхөд бас үнийг нь цэгтээ олоод хань мөрөгт амд байжлаг тестлэхэд амархан. Тестлэх дараа ихтэй. Тэгээ дараа нь би хэрэв өөрийн мөргөөгүй бол миний энэ food мөргсөн бол би өөрийгөө
Тэр би бүд мөргсөн бол шинээр юу төрүүл нь үгүй бол би pop. Окей. And тэр юм байна. Food-ын дээр хит тест гэж тийм үү? Food хит тест. Энд бас юм ядраа юм бичих хооронд тэр нь арай зүгээр юм шиг санагдавчлаа. Хит тест. Энд дээр би зүгээр вектор авна. Яа тэгэхээр миний sneaky body маань дандаа vector арай учраас vector би бол pass нь тэр дараа гэж байгаа юм аа position маань vector тийм ч арай тестэд амархан. Тэнгүүдээ хит тест return this.position.x v.x гэ v.x гэж бичих нь жоох ядраатай учраас би энэ object-ness x y-ийг надад салгаад өгчих. Тэгмээд би v.x гэж бичээд авах шаардлагагүй гэсэн. This and this.position y = y бол return энэ над хит тестийг манай өгч шалгаад өгчих. Тэгмээд энд би ийм юм бичиж авах юм. Good dot hit test position дараагийн миний очих жоо next position байна хэрвээ food мөн байх food биш байх юм бол би сүүлээ хасна хэрвээ food мөн байх юм бол би энд өөр нэг юм хийчих чам тэгэхээр би энд reference хэрвээ энэ food мөн байх юм бол би food set юуж нь function бичээд одоо мэд set new position бид бидээ санаад авах юм гэсэн юм. Food дээр би set new position тий. Ер нь бол яг log-ийн хувьд function-ийг нэрийг ингээд өгсчихсэн бас арай зүг дараа нь бодох төртлийг толгойд хамгийн ихэнд орж иж байгаа зүйлээрээ тэгвэл function нэрийг ерөнхийдөө бол би боддог ер нь зөвхөн function шиг төвлөрсөн юм шигсэн. Окей, food дараагийн шинэ position гарч ирсэн. Окей, ер нь гээд энэ одоо би энэ байдлаа бол ерөнхийдөө бол тоглоом ингээд дууссан гэж арчих болно. Би бол болохоор очих гэж бодож байна. Яг нь score оноо манаа нэмэх гээд юм уу нэмж болно гэдэг тэтгэр энэ би одоо сонсохгүй байна. Тэгээ старт батон меню өнө төрөйгээ дэмжүүлнэ. Гэхдээ би нэг тийм дээр санацохгүй хамгийн гол нь би нэснэ гэдэг тоглоомыг миний 100 одоо заахыг хүсэж байгаа. Neural network болон machine learning, neural network болон genetic algorithm сургалтын дээр би ерөнхийдөө зориулсан энэ нэснэ тоглоомыг бэлдэж ерөнхийдөө хийж байгаа. Тэгэхээр миний зэн өдөр юм октомог гэдэг төр нэг хүн тоглохгүй үнийг машин компьютер робот тоглоно гэсэн үг. Робот тоглоход бол тэр оноо манаа хамаагүй тэр тэгвэл энэ баймар тэр зүгээр хитэн тоол байгаа. Харин машин байна харин тэнтэй шид ошоо шийдвэр гаргана гэсэн үг. Контролт нь нэг багтыг контролдохдоо энэ газрын map-ныхаа зургийг авна, food хаана байна, өөрийгөө мөргөж болохгүй гэдэг машин маань сурах ёстой. Би бол түүнийг зааж өгөхгүй. Тэгэхээр машин маань өөрөө үнийг сурах хэрэгтэй. Тоглоод дээд гэдэг нь хэлж өгнө байд. Хэрэв би өөрийн мөрөд ямар нэгэн байдлаар хан мөрөсөн ч гэсэн бас үхэн. Тэгэхээр үхэх юм бол байд гэдгийг би зааж өгнө гэсэн. Одоо тэгэхээр би энэ maybe die гэдэг дээр би this or die гэдэг нь учин дээр би boundary test юм. Boundary-аас гараад авчвал энэ boundary test нь бол энэ байна. Энийг би өөр function болгоод бас хийчих чадна. Boundary test гэдэг хэрэв boundary test дотор байгаа бол whatever edge test гэдэг ч юм уу whatever. За энэ тохиолдолд одоо би boundary хана мөрөхдөд yep тэнгуүдээ би энд start гэдэг нэрийг товчлуулж байгаа юм. Тэгэх юм бол дахиад шинээр эхэлдэг. Тэн ингээс нэмчихэ тээ. Watton start батангийнхын дизайн юм дээр бол би сан сурмаргүй байна. Оо, баран. Байрлалд нь бол үнэхээр санаа зовж шүү. Би тэнд байгаамаар байна. Доор нь байгаамаар энэ да би. Тэр canvas object-ийг бидний блок object болгоод
ингэж болно эсвэл зүгээр CSS дээр ч гэсэн block object publishсан ч бас болох байсан гэдэг ялгаагүй. Оо, тэгсэн ч гэсэн болохгүй яа. Тэгэхээр энэ манер юу штэ. Аа, ядрага. Окей. Начаахан даалгадаг гол анихтэй заа яах. Энэ ямар ч байсан сэний проблемыг ол шийдчих болно. Аа. Энд дээр би яг контейнер гэдэг хутлаа өнөө usage class контейнер бол доторх нь text line center миний button байна одоо хутлаач болно одоо ингээд button дээр би class хчдэв btn btn яа тэгэхээр би олон баатанда болов гэж одоо зүгээр дараа нь яг үжиг чинхэн гэм веб аппликейшн дээр бол дүүрэн баатангууд байгаа зэтгнээс ялахын тулд бүх баатангийн би нэг юм дээр сайн тоолох үсэхгүй мэдээж хэрэг padding 8 pixel дээр дөрөс 8 баруун зүүнээс 12 pixel мэдээ дээрээс margin zap-аар margin top 16 pixel яг margin очихгүй окей тэгээ тэгээд би энэ start гэдэг товчлуур дээр дараад 7 ихтэн 7 ихтэнүүд автоматар л ерөөсөө юу маань мого маань шууд баруун тийш явдаг байх юм да direction-ы би шийдлээ мого маань шууд доошоо явдаг болж бас эхэлж болно гэхдээ сайн юм лээ би зөвхөн дээд босоо үед нэг гарч ирд юм уу яг хөө тийм дизайн сендер whatever үрээ дээд бол биш шууд автоматар старт хийлээ юм товчлуурыг хасчих яйлаа sorry Адаад би юм шалт юм дээр цаг алдаа санацлах тийм интернет үеийн дизайн дээр дизайн хинт чамаагүй учраас хэрэв би if I did бол дахиад restart автомат restart хийх нэг хэсэг хэрэгмэд байна уугүй байна уу ямар ч хамаагүй болж дардаа дандаа request animation гэдэг нь бол үргэлж байх юм байна тэгээд if I did бол restart гэдэг function. Тэгээ. Упси. Оо би танд энэ буруу текст. Өөрөөх нь бим дээр уншлаад буруу даадах. Function restart. Энд ч гэсэн удаа өнө vim emulator ашиглаж байгаа л да энд миний текстийг дээр гарах юм бол энэ program дээр vim-ийн юу keyboard map-ийн vim-ийнхээр байгаа. Гэтэ нэг жинхэнэ vim биш. Restart function маань юу хийх вэ гэхээр яах вэ гэхээр this dot check this dot биш snake dot direction бол snake dot next direction бол null энэ хоёр нь хоёулаа null байна гэдэг this snake body бол үүсө хаасан арай new vector 2d 0 ийм байгаа хотыг санаж ин билээ snake man аа нэ snake би хаанаас үсгсэн бэ харагдахгүй айнан snake man default-ор үстэй юм тассан яг зүгээр би нэг би цаавал ийм snake position ийм гэж шатрагатай юм биш яах юм би зүгээр snake бол new snake гэчих юм биш тэг. Ингичэд ер нь бол хамаагүй амсан удаачлаа. Арай энд snake-ийн default-ороо
ийм аргумент авсан болоодат snake object таван snake аргументер position авахгүй юм зүгээр default-оор анханасаа ийм тэгэл өөрийгөө шинээр амьд болгоод бүх юм бүх буцаа тэмдэнд орчлоо гэсэн үг. Тэр би snake бол new snake тэнгүүд дараа нь food set new position. Тэгээ restart to function маань ерөөсөл энэ. За одоо тэр би үзье. Хэрэв энэ амьд биш байх юм бол snake маань амьд биш байх юм бол өөр өөрөөр автомат restart хийчихнэ гэсэн үг. Нэг мөр код болох биш. Окей. Optimization гэдэг зүйлийг бол би энэ удаа санаа зовсонгүй хэрэгтэй. Зөндөө бол optimization хийх юм. Айгүй болоо орж ирдэг. Тэгт би зармыг нь алгасаад заах байхыг бодохгүй гэд. Өнгөрөөлөө. Yes, зэнд юу болохыг харъя. Оо, нэг газар error зас. New snake. Оо, би snake constant болгосон юм байна. Constant болоод constant юм биш болоод snake class гэж setter class ч class snake би let food гэсэн бит болчихлоо. Тийм, тийм set new position гэж яхаар зөвөр food equals new food ялгаагүй дээ. Энэ ялгаагүй тэгэхээр new food мэн дотроо энэ function болж байгаа constructor function. Тэгвэл food constructor function гарах юм бол тэгэл адилхан зүйл. Тэнэс keyboard гэдэг болцсон background болцсон үнийг яриад авах гэж байхгүй. Миний food class хаан food constructor нөрөд тэгэхээр дотор энэ class хэл утчаа тэгэхээр ялгаагүй. New food гэж бичсэн ч яг нэг л function илүү дуудна л гэсэн. Ямар ч ялгаагүй. За тэгвэл би одоо юу болох харъя. Гэнэ тай. Яг шинээр хэлсэн. Тай. Яг. Тай. Гэтэ ямар ч байсан дээд гэдэг нь ямар ч байсан хилээд рестарт хийсэн зүг юм зүгээр юм санагдчлаа. Би нэг блок код. Нэст. Окей. Миний food хаа байна. Оо нөгөө нэг browser refresh хийгээгүй. You are dead. Boom, restarted. Okay, that's good. I like it. Хугацаа тавьж байгаад энэ могогийнуд нь баг бар удах тусам хурдлуулдаг байлгаад л бас болно. Тэгээд machine learning за нэг химийн оюухан сурж байгаа химийн оюухан маань энэ нэг бас өөрөө сурах хэрэгтэй. Би ирээ удаас хурдлах тус юу удаан тоглох тусам энэ маань бас хурдлтай юм байна гэдэг машин маань өөрөө сурна би бол юу ч зааж өгөхгүй. Ганцхан бид бол машинаа сурахдаа энэ дэр энэ снийг машин сурахад хоёр янзын аргауд эд эд янз аргауд бас байгаа. Тэгэхээр supervised unsupervised гэж бол хоёр байдаг. Supervised нь болохоор тренинг хийж байгаа юм болохоор зааж өгнө гэсэн үг ямар нэгэн зүйл. Unsupervised гэдэг нь болохоор юу ч зааж өгөхгүй машин өөрөө учрыг нь болоод сурах хэвээр. Тэр нэг болохоор unsupervised гэдэг. Үй. Үй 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 үй. What just happened here? What the fuck? Ярьжсэн юм тасдлах юм аа. Сая яг юу болчих вэ? Яс шууд food man snake-ын дээр байх хэсгүү те. Дахиад нэг харъя да. Snake food reset new set new position. Food. Set new position. Set new position гэдэг нь болохоор while loop snake-ийг мөрөхгүй болоод энэ xy position мэн snake-ийг мөрөхгүй position snake-ийг мөргөөгүй байх юм бол итер position хоосон зай гэж ойлгоод сонгож байгаа тэгтэл 10-аас л би сая бол яалтчгүй би мөрөгдсөн байхад
What just happened? 아, 다카디 니 가라테다. 그래비 바운더리 다 들어가 비 오리고 물었음 볼 듯. 오구어 비. 그래비 하드 물었음 볼. 하드 신 아들 두루든. 대신 아들 두르지간. 야, 지금 미니 비인 다 들어가 스쿠테. 아, 신 아들. 오우. 들은 이야기 인 포지션 때 다크트쯤 비신 인 포지션 배에 흐스고 봤어. 요래? 아, 푸든 모르겠음 볼. 디시 인 포지션 봤어 배에 흐스고 하고 시드니 포지션 맨. 누운데 봤어. 뜨거 사이 이야기 인 하워드 컷 기절치 컷 봤으면 이야기 인 포지션 때 내기 짓는 거 알았어. 인 옷 미니 어떤 신 탈거 흐스고 나라기 뭐 입자. 등 이야기들 포지션 들 다크트쯤 하면 일단. 아우. 그래서 비 food sit position гэдэг дээр би except гэдэг юу аргумент хэрэгтэй байна. Энэ бас байж болохгүй шүү гэж. Аа үүнийг болохоор төр зүрийн могоныхын толгой гэж боддог юм яа тээ. Аа би өөрийгөө мөргөөгүй бол би ихтэй зүгээр үүнийгээ шууд нэмчихэл хэрэгтэй байна л да. Эхлээд нь тэгэхээр үгүй угаасаа явах юм чинь энэ нэг би эхлээд нь нэмчихэнэ гэх юм бол цааны проблем шийдэгдэж чинь. Өөр кодондоо ямар ч өөрчлөлт хийгээд байх шаардлагагүй гэсэн үг. Окей. Save. Үчсэн save лчээ. Окей, save. За одоо юу хэдэ болцсон байхаа гэж бодож байна. Тоглоом байна. Дууссан гэж бодож тийш би юм бол. Харин би үүнийгээ баг царгийн хурдан болгож байгаа нэг жоохон тоглоо үзтгий. Аа, хаан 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 хурд. 12 гэдэг юм байна. Энэ маань болохоор миний frame counter гэдэг юм байна. Болохоор миний хурдыг control хийж байгаа нэг багс тусан байна болохоор цөөхөн фрейм дотор миний апдейт хийх гэсэн үг могоо маань явж байгаа юм уу спид маань аа тэгээд би хоёр дахь хурдлыг юм бол 6 упс 6 фреймд могоо маань нэг удаа апдейт хийх гэсэн үг юм уу тэгэхээр гис reload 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 яваа окей за одоо яваад үзье 6 маань жоо харахад бас хэцүү л юм аа Окей би могон дээр одоо жоохон зүсэр гэдэг. Тэгээд ерөнхийдөө энэ видеого дуусглаа. Ер нь бол тоглоом байна болцсон би цагтаа бол амжилтсан гэж бодож байгаа шүү. Одоо бил зүгээр дизайнинг гэдэг илүүдтэй нэж чинь. Аа. Яран юу гэж бодчихлаа. Snake би юу rectangle юу stroke object болгож би зурхыг хүсэж байна. Аа биеүүд нь бас цусстад үржингүүд нь харагдаж байна гэсэн үг. А тэгэхээр а фил стайл зөвхөн толгойг нь би улаанаар будна. А толгоноос бусдыг нь би болохоор цагаан өнгө, саарл, цагаан, саарл, цагаан дөө бараг л цагаан яг цав цагаан бол биш. А жаахан цагаан дөө смок вайт гэдэг ч л тиймэрхүү өнгөөр би а зураад тэгээд гадуур нь а строк дагавар би зургийг жодж байна. Тэгэхээр аа окей би хэд юм фил энд хэд хэдэн зөрлөгч энд бас олон мессеж болно энэ үржихийг байхгүй байхгүй болчих болно энэ үржихүүдийг байхгүй болчих болно энэ яаж гэхээр бүгдэрийн бүгдэрийн нэг пиксел гэдгээр болоод canvas 20 дахин томруулчихна тэгэх юм бол пиксел нөгөөдөл нь автомат юм дүрж дүрж аа болоод ирчихнэ тэгээд би ийм баахан гридэн дээр баахан ийм калькулятор хийх хэрэггүй гэсэн Юу хэдэ бол би одоо нэг ингэж зөвлөвөл яг болох байх. Аа. Үүний би яаж багсах гэдэг 20 дахин багсах юм бол энэ чинь аа 20 20 тэнгүүд грид сайзыга би нэг болгочих гэсэн үг. Тийм бол анаа 1 пикселээр энэ айгүй жижиг юм болно гэсэн үг. Юу хэдэ бол canvas маань аа одоо хүн дарагдахааргүй. Харагдахгүй энэ байна одоо бидний snake гэм байна одоо юм жижиг болцоо тийм үүнийг би scaler дээр бүнт нь 20 дахин томруулчихна гэсэн масаар нь тэнгууд calculation байна бол дотроо 1 гэдгээр явуучаад бол яг ижил юм бас зайны дээр үржих гинэ дээр гэдэг юм уу бүхэлдээ хасагдчихна гэсэн optimization одоо маяг хурдлуулах арга нь гэхдээ би одоо тэр optimization дээр зүйл дээр
цаа зохгүй нь одоо би зүгээр тоглоомоо жоохон арай дээгүүр арай жоохон дээр харагддаг болохыг төсөж чинь. Stroke, style. А тэр мэ black гэвэл энэ black гэж бол болно. Beat style нь болохоор бараг цагаан гэхээр ямар шиг өнгө вэ зүгээр юм бол та би CCCC цаар л доо энэ арай жоохон цаар л байжс магадгүй. Тэг тийм байх юм бол дараа нь чи дараа нь цас чинь. Feel. Ингээд дараа нь араас нь stroke гэдэг function болчихлоо. А тэг толгойг нь би арай улаан өнгөөр зургийж үчин. Тэгэх бол могоо минь хаашаа явж байгаа нас та дарагдана. Оо би түрүүн юм өөрчилж байхдаа нэг газар бас баг гарч штэ. Энд юуг нь өөрчлөөд яасаа энэ ячих та. Оо feel гэдэг function байхгүй шин. Энд чи feel биш рект. Окей. Аа, шаард боломжийн шүү. Гэтэ би тэр stroke харахгүй. Stroke би томор очицсан шин буруу. Жижиг stroke гэсэн жижиг. Аа, тэгээд энд бас line width нэг ойролцоогоор 2. Энэ маань integer гэдэг үү? Number гэдэг үү? String гэдэг үү? Би санахгүй байна. Byte маань number байхаа гэж бодож байна. Оо, болж юм. Гэтэ stroke хүрээ маань background-наас ялгарч харагдахгүй байна. Тэгэхээр би тэ нэг ямар өнгө байл зүгээр юм бол доо. Цэнгэн өнгөний эсрэг өнгөний хэрэг шар. Тэгэд шар бумаар гэн цагаан өөрийнх нь жоохон саарл тийм байл зүгээр юм болов. Энийг нь арай жоохон саарл доо. Могооныхоо бийж. Строк мэн вайт штэ. Вот. Энэ цагаан гэвэл чи гэж reload хийсний мод нь хараараа байдаг гинэ. Oh my god, what's happening here? Is stroke and be дахиад typo. Аа, тэр цагаан арай л биш юм байна. Харин тэр харагдахгүй энэ юунаас угаас background нь өөрө dark өнгө толоор жоохон харагдахаар л өнгөсөн умаар энэ би ямар өнгө байл зүгээр юм бол тоо. Бараг л хардуу өнгө байл бол зүгээр болов гэж хэвчих. Тэгэхээр background-наас ялгар шаардахгүй. Тэгэхээр могоны минь өнгө background эсвэл өөрчлөлт юм уу? Ямар ч байсан би тэрнийг нэг дүрлжин хүрээтэй болож харагдуулмаар нь би энэ юу надаа. Могоныхаа бийг За зөв грин зүгээр хамаагүй ногоон могоон ч өөр юм гүччих тийм үү? Юу бол арай. Баян баян гэж жирилөө тэгээд он бас тал ог юм аа. Пинк. Ингээд энэ фил стайл нь бол арай ага цагаанд байсан зүгээр юм байна дөө. CCC. Цаар цаар л ягаан. Хитрий цаавар болчоор нөгөө нэг хүрээнд дахиад харагдах ойлч. Аа, хүрээг нь хар өнгөтэй байхаар болохгүй болчиход байгаа. Яаж одоо өнгөнийхөө сонголт миний өнгөний сонголт буруу л энэ background-а би жоохон өөр цайвар дүнг болгоод хар өнгөөр өрөөтэй могоо зурулуулсан дээр байх гэж бодож байна. Хм.
Яг вэ? Ямар өнгө үйл зүгээр юм бэ? Сэжсэн энэ могоо нэг урт толгойд үзье. Ямар шиг харагдах юм бэ? Зүгээр ч юм уу? Миний юу хав байна? Хүүд хав байна. Ха. Би нэг тоолох хэрэгтэй байх шиг байна. Аа. 0 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19. Аа, фууд энэ 20 дахьт нь гараад ирчихсэн. Би round гэдэг function маань буруу байсан байна. Тэгэхээр бид нэг бүтүүр болгож өөрчлөх хэрэгтэй гэсэн үг. Энийг цацаад нуур энэ фудур гэдэг function шээ optimize гэдэг хамаагүй урдан фудур function ажиллаж болно. Тэгээд don't care, I don't care right now. За тэгэхээр одоо бол саний тэр зүйл бол дахиж тийм зүйл бол болохгүй байх гэж бол найдаж чинь харин энд могоо зурхтаа body-г ингэж зурна, харин толгойг нь өөрөөр зурна гэсэн үг. Мм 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 мм. Тэгэхээр би нэг 2 loop 2 begin path дээр би 2 ингэж хуваахыг хүсэх юм байна. Энд болохоор хамгийн эхлээд вент гэдэг get all this body 0 get dot x энэ get мэдхи орон зүгээр xy яг энэ xy get гэдэг нь get шүү гэдэг нь ойлгуулах гэж ардсан зүгээр яг comment өчээ. Тэгвэл энд болохоор field rect and field style энэ нь бол баган red гингүүдээ орон дахиад begin path гэдэг ингээс шин style-ыг хийж байгаа. Харин дотор би off гэж хэдэ дахиж зурхгүй энэ болохоор би red i into nick i man spot event-ээс баг байна. Тэгвэл i man нэгээр нэмэгдэн ингээ x y бол this dot body i зэрэг одоо миний body маань саарл гар өрөөд бокс бокс юугаар бол зурагдана гэж найдаж байна. Тэр саудари толгой маань бол сайхан явж байна оо. Упс. What's happening here? Oh, what is happening here? Алект гэдэг би буруучсан юм энд үсэн юм алда. Come on, reload. Аха, миний сөүл. Oh, come on.
Эмсэс нэг өхөн хөлтэй талаад үзье. Ерөнхийдөө бол миний бодлоор тоглоом байна болцсон байна гэж бодож байна. Бол ямар ч асуудал үүд тоглож болж байна. Энэ дээр яг оноо нэмдэг, оноо авдаг зүйлийг бол нэмж олно. Оноо гэдэг нь болохоор би хөлтэй би боди линктэй үзчихнэ. Миний боди их хэр олон байна. Тэр мэд миний оноо. Тэгээд тэр оноогоор нь би машина сургана гэсэн үг. Машин сургалтаа хиймэл аяхан. Машин одоо генетикээ дэрэтм сургалтаа юм бол ий сурах бах. Окей. Би нөхөдтэй харин би юу яах хэвээр оноогоо үзэл хилдэг балээ. You are dead and your score is this body linked. Okay. Энэ би ингэж хоёр тусдын function бичмээргүй байна. Жохон гол нь бол код одоо бичээд параметр бол нэг бичээд дууссан юм чинь одоо энэ дээр дараа refactoring, optimization гэх мэт зэрэг зүйлүүд бол одоо энд бол энэ бол их сты. Окей. Зяа гада арай. Хитэ он авах үү? Бичнээ муу тоглосон юм чинь яд чилмиг оноо авах юм байна да. Толгойн яд чи байгаа юм чинь. Тэгээ толгойг нь орцолгүй гэх юм бол оноонаас нэгийг хасчих болно. Тэстэ түргүй ихтэй нэг толгой нэг оноо гэд сууд ихлэн хэр чинь хасж байгаа санай оноо маань 0-оос эхэллээ бол ул нарэ. Тэр үу бинт нэг юм боссон. Тэг бас юу болчих вэ? Ягаад агуулчих вэ? This body биш ээ, snake body. Аа. Snake body-гоос body link-тэй сасгах нэг чиг толгойг нь оруулахгүй. Тэр мэ яд ч 0 оноо байж болно. Аа, тэг save. Тэг толгой маань ерөнхийдөө бол дууслаа гэж бодож юм бие. Тэшгээ яваа, бум! You are dead and your score is 0. Окей. Уу, би сайн тоглож байна. Миний одоо сургасан машин надад сайн тоглох чадах болоо да. Би ч бүр пороо юм байна өө, пороо юм байна. Би 6 одоо би 106 сар гэж болов гэж бодож байна. Би ямар ч асуултаа machine learning юу? Окей, genetic neural network би 27 гинэ миний score. Миний могоны урт 27 болсон байна энд бол. Үгээрэл ерөнхийдөө би бол машина сайн муу гэдгийг машин байна энэс л сурна гэсэн үг. Оноог нь хэлж өгнө. Окей, тоглол хан мөргөл. Дэд окей, энэ бол муу юм байна, муу юм байна. Өөрийн мөргч юм бол бас муу юм байна. Аа, тэгээд энэ ногооныг мөргөх юм бол сайн юм байна. Тэг тусам тэр ногоонуудыг мөрөвдсөн минь оноо нэмэгдэнэ гэсэн үг. Тэгээд үүнийг бол машин маань өөрөө сурах хэвээр. Тэг.
Ерөнхийдөө бол нөгөө genetic algorithm би нөгөө demon дээр үзүүлсэн бахан floppy board яваад үгээдсэн. Яг тиймэрхүү маягаар л ерөнхийдөө бол бас энэ sneak-ийг бол сургууль дээр тэр юу маань машин маань тэр урд нь яаж сурахыг бас хармаар байна. Окей. Хэдэн дээрээ бас ядчихний жоохон хар хүрээ хийж идэв. Хэдэн бас жоохон санаа харагдаад байна. Эле строк биш юм мен. React to function. Тэнгүүдээ хэдэн тэр улаан хар үрэн сайн харагдахгүй байгаа хуулна их бэкграундын жоохон цай үрдэ болгоод хуулна тийм цай үрдэ болгоод хуулна өнгийн тэгэн тод ялгарч харагдахаар болох юм болов уу нь бол гоё болох бах одоо энэ өнгөний контраст нь бол ерөөсөө айгүй муу байна яг би энэ тал дээр нь бол бодсонгүй дизайн энэ тал дээр энэ дэр бол огт бодсонгүй. Окей. Окей. Энд нэг зүйлийг үзүүлэе гэж бодож байна. Анхнаасаа би яаж ингэж өөрийгөө баахан зовоож баах юм variable variable үсгэд байсан юм. Тэр зүйлийг үзүүлэх гэж байна. Тэр тэр шилтгаан болохоор би энийг одоо 800 гэж томилж болно гэсэн үг. Танаас яаж томилонгод бус нь бүгд яг надаар. Оо. Тэгээ үүнийг яаж миний сургасан машин яаж тоглохыг хармаар шүү. Ох тэгээ олон фуд тавиад бас удам сонирхолтой болож болох юм байна. Гэтэл ийм том болох юм бол айх байж боломж юу ч гэсэн бодоодох юм. Миний memory машин сурахад юу болох вэ? Гэтэл энд бол нэг ч их тийм том модель бол шаарддаггүй байх гэж бодож байна. Энэ маань болохоор 40-ыг энийг томруулсан чи 40-ыг үрчгэн дөчхөр 1600 машин 1600 ширхэг нүд байгаа юм байна. 1600 гэдэг чинь миний яг бид тэтэр зүйлсийн төлөө би дараа өөр гэдэг нь дээр ярина. Машин сурахад параметр trainable параметр тэр memory гэдэг зүйлийг бас маш сайн бодох хэрэгтэй. Гэвэл RAM чинь дурхнад үрчин нэрээ методо хийхтэй компьютер RAM-ыг тооцоолохгүйгээр хийх юм бол өөрөх компьютер хүчин чадлыг тооцоолохгүйгээр хийх юм бол окей окей. За би нэг хөтлөө тоглоно юм бол нэлээ уудах юм шиг байна энэ том спейс дээр бол. Я би ч гэсэн сайн юм байна. Genetic algorithm.
이 운필인 사인벤, 운필인 사인벤, 운필인 사인벤. 아우. 아우, 씨, 짜라나. 제야 그비 그래 인코 이제 자고 이렇게도 코딩 잡든지 비 작다 볼 말을 남치신 게 좋듯이 우리 조금 아 말이다 대수리 때문에 어떤 막 디자인 미사인 이분들은 비아 그렇다 작두치면 또 벌칙라 그래 인코 아 인니 대비니 인니와 컷비니 하육 아 요래릭 아 비디오 하나 디스크립션 될 답장 대 단어를 쓰도 энэ кодыг нь хуулж аваад дизайныг нь өөрчлөлт юм яа гэдэг мөнгөний өөрчлөлт аа товчлуур нэмээд яадаг чи аа UI-ийг нь бол хийгээд аа тэнийг нь бол би та нарт үзэж байгаа хүмүүст бол үлдээе аа тэгээд үзэж байгаа хүмүүс нь өөрсдөө UI гэхээр бол ойлгож байгаа аа Snake Game UI гэвэл юу гарч ирэх нь үчс үзье. Тийм янз бүрийн дизайнер бол хийж болохоор юм байна. Тэгэхээр энэ миний юу ч юм уу ийм зүйлсүүдийг нь бол өөрсдөө хийгээд хөгжүүлэхийг хүсвэл өөрсдөө ордоор энэ би source code-ийн бол энэ анх тэгээд үүнийг бол нэгийг нь видеоны description дээр бол тавьчих болно. Тэгээд дараагийн видео руу оруулцлаа. Баярлалаа.